За баярлалаа. 2020 оны үндсэн чиглэлийн төслийг хэлцэж байна. За би тодорхой 4 зүйлийг тодруулж асууя гэж бодож байна. За нэгдүгээрт нь макро эдийн засгийн хамгийн чухал асуудал энэ ажлын байрны асуудал байгаамаа. За 20 оны үндсэн чиглэлийн төсөлдөр ажилгүйдлийн түвшин 6.5%-аас бууруулахгүй байна гэж тусгасан байна. За бид жил бүрэлдэг тоо тавьдаг л да. Энэ тоо бол яг хөөхөр нөгөө бүртгэлтэй ажилгүйчүүдээс авч байгаа учраас бодиттой бус тоо л доо. Бүртгэлгүй ажилгүйчүүдэд нэмэх юм бол энэс 2 дахин их доотлол нь 15% байгаа л да. Тэгэхээр хамгийн суур асуудал бол яг харахгүй ажлын байрыг нэмэгдүүлэх асуудал байгаамаа. Ажлын байрыг нэмэгдүүлэх асуудал. Бид ажлын байрыг нэмэгдүүлж иргэдэд орлого нэмэгдэнэ. Ажлын байрыг нэмэгдүүлж ядуурлыг бууруулна. Ажлын байрыг нэмэгдүүлж татварынхаа хүрийг өргөдгөн, баазаа өргөдгөн. Тийм учраас бол ажлын байрыг нэмэгдүүлэх асуудал хамгийн суур асуудал. Тэгээ би 20 оны үндсэн чиглэлдийн ажлын байрыг нэмэгдүүлэх. Ялангуяа ажлын байрны дотор бол би хамгийн бодиттой ажлын байр бий болгож чадах ажил нь бол хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн хөрөнгийн хэмжээ авъя. Энэ хөрөнгийн хэмжээг нэмэгдүүлэх чиглэлээр үндсэн чиглэлж удахгүй. Энийг бодиттой нэмэгдүүлж бид нар ажлын байрыг бий болгож чаднаа. Өнөөдөр иргэдэд хуваагтай банкны барьцаа шаардахгүй тийм зээлийн их усрын асуудал үнэхээр чухал байна. Энэ нь хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн их усрын асуудал байгаамаа. Тийм учраас энийг нэмэгдүүлэх чиглэлээр 20 оны төсвийн төсөлжүүд усгаа гэдгийг би нэгдүгээрт нь тодруулж асууя гэж бодож байна. Хоёрдугаарт нь зээлийн хүүгийн тухай асуудал байгаамаа. Зээлийн хүү бол үнэхээр өндөр хэвээрээ байгаа. Би жил бүр нэг бууруулна гэж яриад нэг 2 бас гэтэж чаддаггүй. Энэ чиглэлээр бодиттой арга хэмжээ авах цаг нь болцсон гэж бодож байгаа. Өнөөдөр энэ өндөр хүндүүл нэрвүүлж байгаа бол үнэхээр байна. Аж ахуйн нэгжүүдч тэр, хувь хүнч тэр, иргэдч тэр, ахын дуудч тэр, төрийн албаа хаагчч тэр ялгаагүй бүгд энэ зээлийн хүндэл дарлуулж байгаамаа. Тийм учраас энэ зээлийн хүүгээ бодиттой бурлах чиглэлээр 20 оны засгийн газар Монгол банк ямар бодлого барьж байгаа юм бэ? Энэ дээр нэг бодиттой арга хэмжээ авах цаашгүй цаг нь болцсон гэж ингэж бодож байна. 3 дугаарт нь ипотекийн зээлийн асуудал байгаамаа. Ипотекийн зээл дээр 2 асуудал байгаа. Нэгдүгээрт нь ипотекийн зээлийн их усрыг нэмэгдүүлэх зайлшгүй шаардлага байна. Өнөөдөр Монгол банкны явж байгаа иргэн төлөлтөөсөө ипотекийн зээлийн асуудал шийдэж байгаа энэ арга бол явахгүй. Бид ипотекийн зээлийнхэн их усрыг нэмэгдүүлж яж энэ Улаанбаатарт байгаа 30-40 мянган орон сууцаа эргэлтэнд оруулах хэрэгтэй байна. Нэг талаасаа бол агарын бохирдол буурна, иргэдийн нөхцөл сайжирна, нөгөө талаасаа эдийн засгийн эргэлт сайжрах байхгүй. Тийм учраас энэ чиглэлээр засгийн газар одоо 20 онд ямар арга хэмжээ авахар төлөвлөсөн бэ? За дөрөвдөх нь бол би байнга ярьдаг даваа сүрэн сайдаас нөгөө дулааны станцын асуудал. 10 аймгийн дулааны станцын асуудал, Солонгосын хөнгөлөлтөө зээл, Экзим банкны зээлээр шийдэгдэнэ гэж яригадад байдаг. Ажил нь их удаа явж байгаа. 2016 онд уулын санамжт гар бэрх зурсан юм байгаа юм. Одоо 3 жил өнгөрцөн явж байгаа. Гэтэл одоо хурд маш удаан байгаа юм. Тэгээ би энэ онд нэг шав тавиад хашаа бариад ажил нь эхлэх болов гэж хордоол байгаа юм. Энэ чиглэлээр хичээх хүчний ямар арга хэмжээ авч байна. Энэ ондоо ер нь ямар ажил хийхээр төлөвлөж байна гэдэг талаас нь би асууя гэж бодож байна. Баярлалаа. За зочин танилцуулъя. Улсын их хурлын гишүүн эс эрдэнэ урилгаар Төв аймгийн 100 мод Борнуур сумын иргэдийн төлөөлөл улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхэндээ ад жаргал, эрүүлэнх ажлын амжилтыг их хурлын нэрээр өсөж байна. За хэн хариулах вэ? За чин зэрэг сайдаас эхлэе. Чин зэрэг сайд хариулаад дараа нь даваа сүрэн сайд. За ажлын байр нэмэгдүүлэлт холбоотой асуудал тогтсон гишүүний асуултанд хариулъя. Ер нь ажлын байр нэмэгдүүлэх асуудал бол дан бас хөдөлмөрийн яамны одоо эрхлэх асуудал биш ээ. Ер нь бол энэ хөдөлмөрийн одоо бодлого бол салбар дундын зохицуулт хариуцсан макро эдийн засгийн асуудал. Тийм учраас бол ажлын байрыг нэмэгдүүлэх асуудал нь эдийн засгийнхаа өсөлттэй бизнесийн эрхлэх орчин сайжруулахтай холбоотой энэ бодлогын асуудал нэлээд одоо уялдаа холбоотой гэж бол бид ойлгож одоо салбарынхаа яамдтай ажлаа бас уялдуулж ажилдгаа гэдгийг хэлмээр байна. За манайд хийсэн судалгаагаар эдийн засгийн өсөлт аль салбарт илүү өндөр өсөлттэй байна уу? Тэр аль салбарт эдийн засгийн өсөлт өндөр болохоор ажлын байр нэмэгдэж байгааг нэг судалгаа гэдэг үзэсгэлэр уул уурхайн салбарт эдийн засгийн өндөр өсөлт гарч байгаа ч гэсэн өөрийн онцлогоос уул уурхайн салбар ажлын байр шингээлт одоо ажил хүчний шингээлт одоо муутай одоо салбар байдаг учраас бол тэнд бол ажлын байрны өсөлт бол гарахгүй байгаа юм.
Тийм учраас энэ хөнгөн үйлдвэрийн салбарт эдийн засгийн өсөлтийг өндөр одоо бий болгох ийм одоо бас салбар дундын бодлого заашгүй шаардлагатай байна. За манайхны хийсэн судалгаагаар бол хөнгөн үйлдвэрийн салбарт эдийн засгийн өсөлт өндөр гарах тусмаа тэнд бол ажил хүчний шингээлт одоо өндөр байдаг. Тэнд одоо ажлын байрны бий болох нь одоо тоон бол илүү одоо байдаг юм судалгаа байгаа юм. Тийм учраас бол цаашдаа бидний манхар эдийн засгийн түвшинд эдийн засгийг сэргээх, бизнес эрхлэлийг таатар орчиг нэмэгдүүлэх, энэ хөнгөн үйлдвэрийн салбарыг дэмжих одоо бодлого дээр нэлээд бас анхаарал хандуулж ажиллах шаардлагатай байгаа юм. Ингэж чадвал ажлын байр шингээлч одоо сайтай ажлын байр одоо нэмэгдэх юм одоо боломж нь илүү одоо байгаамаа гэдгийг бас хэлмээр байна. За засгийн газараас ажлын байрыг нэмэгдөхтэй холбоотой хэд хэдэн арга хэмжээ авч байгаа. Юуны өмнө энэ онд засгийн газар ажлын ядуурлаг буурлага үндэсний хөтөлбөрөөр батлуулж авсан. За 95 оноос хойш бол үндсэндээ засгийн газрын ажлын ядуурлаг буурлага үндэсний одоо хөтөлбөр томоохон бодлогогүй одоо бас явж ирсэн гэж бол хэлж болохоор бол байгаа юм. 95 онд нэг ядуурлаг буурлага хөтөлбөр батлаад Дэлхийн банктай төслийг хэрэгжүүлж ирсэн. Түүнээс хойш бол ийм томоохон үндэсний хэмжээний одоо бодлого хөтөлбөргөө явж ирсэн. Бид одоо энэ хавар засгийн газар энэ хөтөлбөр одоо батлуулсан. Ингээд энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх асуудал нэлээд анхаарна. Хоёр дахь асуудал бол энэ дотоод ажлын өндөр байгаа учраас гадаадаас ажил хүчээ бид нэлээд одоо бууруулах бодлого баримтж байгаа. Гадаадаас ажил хүчийг 18 онд 30%, 19 онд 20% одоо бууруулна гэсэн юм чиглэлээр бол ажиллаж байгаа. 18 онд гадаадаас авсан ажил хүчний тоог 17 онтой харьцуулбал 22%-аар, 16 онтой харьцуулбал 41%-аар буурсан гэсэн юм одоо бодлого байгаа. Энэ бол үндсэндээ бас энэ дотоод ажлын байр бид нэмэгдүүлэх юм одоо бодлого. 18 он үндсэн төсөвт бид нар чиглэлд нэг 40 мянгаас доошгүй одоо ажлын байр бий болгоно гэсэн юм бодлого баримталж байгаа. За өөрөө чинь хэлж байгаа тэр тооц аргачлал бол одоо тийм яг одоо олон улсын статистик аргачлал яг одоо бүртгэлтэй ажилгүйчүүдээс л одоо ажлын түвшин одоо тооцож байгаа. Энэ л одоо олон улсын аргачлалын жишээр одоо явж байгаамаа гэдгийг бол хэлмээр байна. За ажилгүйдлийг бууруулахтай бодлоготой холбоотой бид хоёр одоо юм хэлмээр. Нэг дахь асуудал нь энэ ажилгүйдэл байгаа иргэдийг ажлын байранд жуулчлах үйл ажиллагаа явуулна. Хоёрдугаарт нь ажилгүй байгаа иргэдэг 100% жуулчилж одоо ажлын байранд оруулах бол хангалт одоо бас бэрхшээлтэй. Өөрт нь бий болгосон байгаад ур чадвар төвчлэн одоо ажлын байртай болох ийм одоо бодлого одоо явуулж байгаа гэдгийг хэлхийг хүсэж байна. За хөдөлмөрлөлтийг дэмжих сангийн хөрөнгийг сүүлийн засгийн газар нэмэгдүүлж ирж байгаа. За нийгэм нүгүү хэлэх сүүлийн 20 жилийн ер нь гадаадаас авч байгаа ажил хүчний ажлын байрны төлбөрөөр хөдөлмөрлөлтийг дэмжих сангийг бүрдүүлж ирсэн. 18 онд анх удаага засгийн газар хөдөлмөрлөлтийг дэмжих санд хөдөлмөрлөлтийг нэмэгдүүлэхэд ажлуудыг одоо бууруулахад улсын төсөөс 20 тэрбум төгрөгийн санхүүгийн их үүсвэр хөдөлмөрлөлтийг дэмжих сандаар бол суулгаж өгсөн. За 2019 онд бид нар төсөөллөөр бол нэг 97 тэрбум төгрөгийг хөдөлмөрлөлтийг дэмжих санд одоо тусгаж одоо хөдөлмөрлөлтийг дэмжих ийм одоо бодлого арга хэмжээнд одоо зарцуулна гэсэн юм чиглэлээр бол ажиллаж байгаа. Д.Тогтохсүрэн сайд тодруулна. За Д.Тогтохсүрэн гишүүний асуултанд хариулъя. Тийм үнэхээр их удаашралтай явж байгаа төсөл юм билээ. Өнгөрсөн жилээс л ерөнхийдөө энэ 10 аймгийн одоо сонголтоо хийгээд энэ рүү зээлийн асуудлаа оруулахаар ингэж шийдэж байгаа юм байлээ. За тэгээ нэгэнт процедурын хувьд бол яг Азийн хөгжлийн банк, Дэлхийн банкыг бодоход их төвөгтэй. Тэгвэл одоо нөгөө бэлгийн морины шүдийг үздэггүй гэдэг шиг зээл гуйж авчаад одоо нөгөө талынхаа дүрм журмыг шүүмжлээд хэлтэй биш. Дагахаас зур арга бидэнд бол байхгүй. Чи наад захна гэхэд биш одоо тендерийн баримт бичгийг боловсруулахад тэднийхээс компани шалгаруулж байгаа. Өөр бус төсөл төр тийм байхгүй шүү дээ. Тэгээ чи ингээд тендерийн баримт бичгийг боловсруулахад зөвлөх компанийг шалгаруулахад гэл ингээд дистраасан маш олон тендерүүд явах юм. Тэгвэл Монголын тал бол энийг одоо бэлдэхгүй. Өөрсдөө бэлддэг. За одоо ингээд энэ компани тендерийн баримт бичгийг боловсруулж дууссаны дараа зураг төсвийн ажил хийгдээд тендер зарлагдана. Ингээд тооцоод үзэхээр бол маш шахуу байж ижил ер нь энэ амар одоо шав тавигдах байх гэж бодогдож байгаа юм. Зүгээр харин сая Солонгосын ерөнхий сайдын айлчил бол энд нэлийн одоо түлхэж өгсөн. Тэр үед бол хөрөлсөх сайд бол энд нэлийн асуудал ач холбогдол гэж тавьсан юм байлээ. За тэрний дараа бол энэ ажил нэлээд эрчимдсэн байгаа. Тийм учраас бид нар энэ намар одоо шав тавина гэсэн юм төсөөлөлтөй байгаа. Зүгээр зургийн ажил нь одоо хэр удаашралтай явах юм байгаа юм. Манайхаа шалтгаалсан бас юмнууд бас байх юм. Одоо жишээлбэл нөгөө нэг дотоод шугам шүлжээнүүдийн асуудал байна. За зарим аймаг дээр бас
татах ёстой байсан шугам татагтаагүй өнөөдөр хурцгсан байгаа юм бол одоо энэ багнуур өндөр хаан энтрийн шугамуд байна. Ийм зүйлүүд бол байгаа. Зүгээр ер нь бол яг процедурынхаа хувьд бол нэлээд удаашралтай ийм зээлийн тогтолцоо юм билээ. Одоогийн 500 сая их гэлдэгт чинь одоо энэ чинь бараг жил болж байна. 500 саяыг бид яриа л байж шүү дээ. Гэтэл ихэлсэн байхгүй. Гэх мэтийн тийм хүндрэл бол байгаад байгаа. Аян 5 дугаар микрофон Монгол банк Эрдэнэ бэлэг тэргүүндэд ерөнхийлөгч. За Д.Тогтохсүрэн гишүүний асуултанд хариулъя. Зээлийн хөтөлбөр оруулах стратегтэй холбоотой. Түрүүн сангийн сайд бас хэлсэн ерөнхийдөө эдийн засгийн зөв зохистой доктортой бодлого бол мэдээж хэрэг сууль өвчин зүйл нь бол мөн. Энэ хүрээнд бол Монгол банк бол их хурлаар батлагдсан мөнгөний хөдөлгөөний үндсэн чиглэлийн хүрээнд заагдсан байгаа инфляцийг бол доктортой 8% түвшинд бол барих одоо тийм бодлоготой ажиллаж байгаа. Тэгээд яг дотоод эргэлтээр эдийн засаг бол одоо сэргэж байгаа. Тэгээд эдийн засгийн сэргэлтнөр байна. Дотоод эргэлтийн тэр зөв зохистой бүтцтэй байх үүднээс одоо тухайлбал Монгол банк бол макро зохистой бодлогоор бол дамжуулж бол тэр зөв бүтц рүү болоо шилжүүлж байгаа гэж ойлгож байгаа. Бас зээлийн хөдөө бас нэг холбоотой өөр нэг хүчин зүйл нь бол энэ Монгол улсад энэ их усрын төвлөрлийн асуудал бол их өндөр байдагтай. Тэгээд тэр төвлөрлийг бууруулах зорилгоор бол Монгол банк бол нэгдүгээрт одоо энэ өөрийнхөө репо санхүүжилтийн хугацааг бол 3 сар хүртэл нэгдүгээр сунгасан байгаа. Хоёрдугаарт бид нар яг энэ зохистой харьцааны шинэ шалгуур үзүүлэлтүүдийг бол шинэ журмаа бол яг ингээд одоо энэ 7 хоногт ингээд боловсруулаад дуусч байна. Тэгээ валютын сантай ярьж байгаад бол эцэслэн. Тэгээ энэ зохистой харьцааны тэр шалгуур үзүүлэлтийн шинэ журмаар бол зөвхөн их усэр гэхгүй бас энэ зээл талын актив талын бол төвлөрлийн эрсдлийг бол бууруулах тэр үзүүлэлтүүдийг шалгуур үзүүлэлтүүдийг бас тавьж өгсөн байгаа. Та мэдж байгаа бас энэ хөтөлбөрийн хүрээнд бол банкуудыг одоо эрүүлжүүлэх ажлын хүрээнд бол эрсдэл ах чадварыг нэмэгдүүлэх зорилгоор бид нар өөрийн хөрөнгө дээр бол бас шаардлага тавьж ажиллаж байгаа. Тэгээд дунд хугацааны бодлого нь бол Монгол банк 2021 он гэхэд бол банкуудын өөрийн хөрөнгийг бол 100 тэрбум төгрөг тийм өрөг даалгавар өгсөн явж байгаа. Энэ нь бол цаанаа ингээд эрсдэл ах чадвараа нэмэгдүүлээд ирэхдээ тэр банкуудын одоо тэр зуучлалын үйлчлэгээ сайжрах, зээлийн хөв буурах гэдэг тийм бас юм дам нөлөөнүүдтэй ийм ажлуудыг явж байгаа. Зочид танилцуулъя. Эрхэм гишүүн өрөөлөмжийн сайд Даваа Жанцангийн саран гэрлийн урилгаар нийслэлийн хаан улд дүүргийн 11-р орооны иргэд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэндээ эрүүлийн хаз жаргал сайн сайхныг хүсээрэй. За сангийн сайд Хүрлбаатар. За ипотекийн зээлийн их усрыг ер нь яаж нэмэгдүүлэх вэ гэж ямар бодлого барих вэ гэж асууж байгаа. Одоо яг 100 тэрбум төгрөгийг улсын төсвөөр тавиад өгөхөөр үндсэндээ 1500 хүнд байртай болж байгаа. 1500. 100 тэрбум төгрөгөөр 1500 хүн байртай болно гэдэг бол үнэхээр одоо төвхтэлтэй улсын төсөв хэр хэмжээний мөнгө үлээ ямар асуудлууд тулгамдаад байгаа байлаа гэд үзэх юм бол үнэхээр бас энэ их усрыг хангалтгүй гэж хэлж байгаатай бол санал нэг байгаа. Тэгэхээр энэ ер нь цаашдаа бид нар яаж нэмэгдүүлж болох вэ гэдгийг дээр л нэлээд сайн одоо бодлого боловсруулж явж байгаа. Тэгээд 8% хүү гэдэг бол яг дэлхийн дундч бусад одоо хөрөнгө оруулалтын одоо хөрөнгө оруулалтын сангуудын хувьд бол энэ өндөрлөх үү. Тэгэхээр бид нар нэгдүгээрт нь эдийн засгийн таатай орчныг бий болгоод, валютын ханш тогтвортой байх орчныг бий болгоод дээр нь энэ өөрөө ипотекийн зах зээл нь өөрөө яг одоо зах зээлийнхээ зарчмаар явах энэ орчныг нь бүрдүүлээд өгчих юм бол энэ ипотек рүү бол нэлээд их хэмжээний мөнгө орж ирэх ийм боломж бол бүрдэх юм байна. Яг энэ чиглэл рүү бол зориулж ажиллаж байгаа. Саяын хориг тавигдсан татрын хуулийн дээр бол бид нар арилжааны хүүгээр одоо зээл авах. Тэгэхэд 8%
одоо ипотекийн зээлийн хүү байлаа гэж бодоход тэрний зөрүүг тухайн иргэн өөрийнхөө төлсөн татвараас буцаагаад авах ийм боломжийг нь бүрдүүлж өгсөн хууль бол өргөн мэдүүлсэн. Энэ юу гэсэн агуулгатай юм бэ гэхээр үндсэндээ л ипотекийн зах зээлийг яг зах зээлийн зарчмаар нь одоо хөгжүүлэх чиглэл рүү оруулж ирэх ийм боломжийг бүрдүүлж өгч байгаа. Хэрвээ яг энэ зах зээл рүү одоо их ихэнх хэмжээний санхүүгийн ихүүсрүүд ороод ирэх юм бол бид нар энэ ипотекийн зээл 8%-оор нэлээд өгөх нь зах зээлийн хүн. Цаашдаа ч одоо буух боломжийг бол бүрдүүлэх юм боломжтой гэж үзээд нэг төсөв дээр нэг 100 ч юм уу одоо 120 тэрбум төгрөгийг тавиад 1500 хүний асуудлыг шийдээ явах нь зөв үү? Зорилго уу? Ер нь энэ ипотекийн зах зээлээ яг зах зээлийн зарчмаар нь оруулаад түүнийгээ татврын бодлогоор болон бусад бодлогоор дэмжиж өгөөд явах нь зөв үү гэдэг л ийм сонголт байна. Тэгэхээр засгийн газар бол энэ татврын бодлого болон бусад бодлогоор үүнийгээ дэмжиж ипотекийн зах зээлээ яг зах зээлийн зарчмаар нь хөгждөг юм боломжийг нь бүрдэх юм бол маш их хэмжээний одоо их усрын зах зээл рүү орж ирэх боломжтой л гэж үзэж ажиллаж байгаа. За эрхэм гишүүн Сандгийн Бямцагт. За баярлалаа.